За, манай компанийн хувьд Observe компани, тэр дотор Отонбах зөвлөгтэйгөө хамтарч ажиллаад багагүй хугацаа өнгөрсөн байна. Observe компанитай хамтарч зөвлөгөө үйлчилгээ авах үндсэн шалтгаан маань бизнесийн байгууллагын хувьд бол хэрэглэгч одоо хамгийн чухал байдаг. ISO стандарт маань өөрөө одоо хэрэглэгчд, хэрэглэгчийн сэтгэл ханамжийг дээшлүүлэх тийм одоо үндсэн зарчимтай, суурь зарчимтай байдаг. За, нөгөө талдаа бас манай байгууллага маань Монголын томоохон уулуурхайн компаниудтай хамтарч ажилладаг. Тэгээд тэдгээр компаниуд маань бүгд олон улсын одоо стандартуудыг бол хэрэгжүүлсэн байгууллагууд байдаг. Тэгээд хэрэглэгчтэй ойртох, хэрэглэгчтэй нэг хэлээр ойлголцоход бол энэ стандарт бас чухал юм аа гэж анх үзсэн. За, манайх одоо нэгдсэн менежментийн тогтолцоогоор ерөнхийдөө бол хэрэгжүүлсэн. Тэгээд олон улсын ISO 45001, 9001, 14000 гээд одоо энэ тогтолцоог, стандартыг одоо нэгдсэн тогтолцооны хэлбэрээр бол байгууллагадаа нэвтрүүлсэн. Одоо үр дүнгээ бол одоо маш